Тариаланчид ярьж байна цувралаа Сэлэнгэ аймгийн баруун бүрэн сумаас хүргэж байна. Тариаланчид ярьж байна цуврал маань өдөр шөнөгүй эх орныхоо хүнсний хэрэгцээг хангахын төлөө тууштай сэтгэл зүтгэлээ зориулж байгаа тариаланчдынхаа үзэл бодлыг та бүхэндээ цувралаа хүргэж байгаа билээ. За, ингээд бид дараагийн зочноо та бүхэндээ танилцуулъя. Та өөрийгөө танилцуулаад бас яриагаа эхлэх үү? Энэ намар одоо ямархуу байв, тариа сураалт ямархуу хэмжээнд явж байна те? За, намайг Цэн Төвчр гэдэг. Энэ Бүрэн архираа компани менежер. Ерөнхийдөө энэ Бүрэн архираа компанийнхаа тариалангийнхаа үйл ажиллагааг хариуцаад ажилладаг юм байна. Тий, тэгээ энэ жил манайх нэг 280 гад улаан будай тариалсан. Тий, тэгээ ер нь энэ жилийн хувьд манай бүрэн нутаг сайхан зун болж ургац бас сайхан өндөр байлаа. Бас Сэлэнгэ аймгийн хэмжээнд бол ер нь жоохон бас зарим газраар их гантай байлаа шүү дээ. Харьцангуй манай баруун бүрэнд бол ган харин хол байсан. Бороо хортой 106 сарын 20 дээр нэг хэд хоногийн халдсаныг эс тооцвол ер нь их аятайхан сайхан зун боллоо. Тэгээд ургацаа ямарчсан хугацаанд нь чанартай хурааж авсан. Тэгэхээр ер нь бол энэ жилийн цаг агаарын хувьд бол тийм ч бас хүндрэлтэй биш байлаа гэж ойлгож болох юм байна тийм. Яг манай баруун бүрэнгийн хувьд бол тий, ер нь гайгүй. А бусад ийшээгээ бас газрууд ч их гантай байсан шүү дээ энэ жил. Сэлэнгэ аймагт бол бас хэцүү. Хэцүү жил болсон. Тийм. Төвийн бүсээр ер нь газар тариалангийн бригадуудаар их явлаа. Бас нэлээн гангийн одоо нөлөөллүүд бол хүндрэлтэй болсон газар зөндөө байна. За, танай компанийн хувьд, танай бригадын хувьд ер нь ямар одоо хүндрэлтэй зүйлүүд бас энэ намар үүсэв те? Жилийн жилд л бас тариаланчид маань хүний нөөц болоод ажиллах хүч хомс байна. Мэргэжилтэй боловсруулагчнууд дутмаг байна гэдэл ингээд бас ярьдаг. Тэгэхээр тэр талаасаа бас хүндрэл байна уу? За, ер нь бол зүгээр манайх чинь нэг нийт эргэлтийн талбай нэг 700 гаруй гад л байт. Харьцангуй яг дунд зэргийн жижиг өвтөр компанид орно шүү дээ. А тэгэхдээ манайх чи одоо нэг гурван залуу ажиллаж байна те. Тий, манай тэгээд ер нь хүний нөөц хүчний хувьд бол манайх харьцангуй гайгүй өөрсөндөө таарсан. Тий. Яг хүчин чадалдаа тохируулаад үндсэн ажилчид нь ажилчид нь бол манай тий. Айгуу сайхан чадварлаг гурван залуу бий. Механик юм хамаг юмаа хийж. Өөр одоо баруун бүрэн суманд одоо тариа тарж ургуулахад асуудалгүй гэж ойлгож болох уу? Тий, ер нь бол манай баруун бүрэн бүрэн хааны өвөр чинь их сайхан өгөөжтэй газар шүү дээ. Хүн хөдөлмөрлөөд байж чадах юм бол тэгээд үр ашгаа өгдөг. Тийм сайхан. Гаагаас хичнээн центнер авав юу? За, энэ жилийн хувьд ер нь гурван талбай улаан будай тариалсан, ер нь нэг 20 центнер орчим авсан. За, ер нь ингээд технологи дарааллаа бодох юм бол ургамал хамгаалалт цаг тухайд нь хийхтэй. Дээрэс нь Монгол улсын хэмжээнд бас ургамал хамгааллын бодис худалдан авалт хийгээд бас үйлчлэхгүй байна те, ийм асуудлууд гардаг болсон байна. Энэ тал дээр бас хяналт сул байна гэж зарим тариаланчид маань ярьж байна. Тэгээд энэ тал дээр яаж шийдэж байна да? Дараа нь бол бордооны асуудал байна те. Бид нар үжир шимээ сайжруулах хэвээр, ургацаа өндөр авах хэвээр. Тухайн одоо тарималдаа зориулсан шимт тэжээлийг нь бол өгөх ёстой. Тийм учраас бордооны тал дээр яаж ажиллав? Ер нь ямархуу байна те, энэ хоёр асуултыг зэрэг тавьчвал. За. Манайх ерөнхийдөө ургамал хамгааллын бодисоо болохоор аль болохоор нөгөө юуных нь дагуу яг заавар зөвлөмжийнхэн дагуу хийхийг хичээдэг. Тэгээ энэ жил яг манайх бас нэг тракторандаа GPS нөгөө өрөөл баригчтай систем авч тавьсан. Тэр их маш үр өгөөжтэй юм байна. Тий, ер нь бол маш тийм одоо нөгөө ургамал хамгааллын бодисыг яг юугүй хаягдalгүй гэдэг юм уу? Яг бараахгүй яг тий юугаар нь тарих тэр тал дээр айгу. За, мэдээж одоо ерөөсөө хөрсөндөө бордоо юм хийхгүй л бол ер нь хөрсөө л бид нар тордож арчилж хайрлаж хийж л өндөр ургац авах. Тийм учраас би бол энэ Био компани <clears throat> Биогум гумат бор тийм бордоог бол ер нь байнга хэрэглэдэг. Хэдэн жил хэрэглэж байна та? За, ер нь л. Бараг анх ризобактерийн бордоо гэдэг нэг шороон бордоо хийж эхэлсэн цагаас нь л. Тэгээд яг энэ нөгөө эх орныхоо яг хөрснөөс нь өөрөө өсвөрлж гаргадаг бичил элемент гэдэг их утгаар нь хөрсөндөө тэрийг хийх вэ. Ер нь хэрэглэснээс хойш хэрэглэхээс өмнөх гэдэг ийм харьцуулалт байгаа болов хичнээн хувь ер нь нэмэгдэл байна. Ер нь бол зүгээр энэ жил би энэ шууд улаан нэг 100 га гуурсанд биогон бордоог га 7 литр хийсэн. Хийсэн. Тий, яг ургалтынх нь эхэн үед нь. Тэгэхэд тэндээс бол ямар ч байсан нэг 24 5 центнер ургац авчлаа шүү дээ. Монгол залуучууд тэгээд эх орондоо үйлдвэрлээд импортын бүтээгдэхүүнийг орлох хэмжээнд те бараг түүнээс ч илүү ч байж магадгүй одоо ийм бордоо үйлдвэрлэж байгаад би миний хувьд бол маш их баяртай байгаа. Тэгээд биоэсцин болохоор зүгээр юунд авч хэрэглэж байна? Араавсанд хэрэглэсэн. Араавсанд хэрэглэсэн. Би Араавсанд 100 гагийн биостим хэрэглэсэн. Тэгэхээр яг өөрөө нөгөө ангилж хураах хэрэгтэй юмыг ангилж чадалгүй байж байгаад жоохон цайруулсан. Тэгээ яг гаагаас нэг 7 8 центнер араавс авчихсан. Ер нь л энэ жилийн хувьд бол танайх их өндөр центнерийн их бүтээлтэй ургац авсан байна гэж би бодож байна. Яагаад гэхээр зарим газар маань гаагаас 5 центнер тий мундаг одоо том компаниуд маань мундаг тариаланчид маань ган өрхтөд одоо бас их бага центнерийн юм авч байна л даа. Тэгээд энэний хажууд бол баруун бүрэн сумын газар тариалангийн нөгөө цаг уурын нөхцөлөөс шалтгаалаад их сайхан багашгүй. Тэгээд энэ жил манайх чинь сумын дундаж 18 центнер гэдэг өгсөн. Өө за ямар Тэгэхээр сумаараа ер нь тэр ямар ч байсан нэг сумын дундаж тогтоосон хэмжээнд л ургац авсан. Ёстой мó нэг та хоёр баяр хүргэе те бас яг энэ гантай жил ингээд мундаг ургац яриа сууж ийн гэдэг үнэхээр сайхан санагдчихэв. За техник тоног төхөөрөмжийн шинэчлэл хэр хийгдсэн байгаа бол те. Ер нь одоо GPS аваад тавьсан гэхлээр бас л инновацлог орчин үеийн зүйл рүү нэлээд явах гэж үзэж байна уу? Ер нь тийм. Одоо тэгэл аль болохоор л орчин үеийн техник тоног төхөөрөмжтэй болохыг л зорж байгаа. Тэгээ одоо газар тариалан яг энэ манайх ч бол яг одоо энэ бүрэн архираа компанид яг үйл ажиллагаа эхэлнэ. Одоо яг жинхэнэ хоёр дахь жилдээ л. Тариан талбайгаа бүрэн хашаад авсан уу? Тэгс. Одоо ерөөсөө тариалан талбайг хашаажуулахгүйгээр ургац авах гэсэн ойлголт байхгүй. Байхгүй болсон тий. Тэгэхээр энд энэ суманд ер нь малчид тариаланчид хоорондоо хэр зохицож байна тий. Мал тариан талбайд хэр орж байна. За ер нь бол бас нэг үе бодох юм харьцангуй бид нар ойлголцсон. Манайх ч одоо сумын төвд тойрс 2 3 газар байгаа л даа тариалан талбай нь. Баруун урагшаа <coughs> байна, зүүн урагшаагаа баруун хойно, энэ хойно сумын төв ойролцоо малын бэлчээрийн зам харвахтай. Гэхдээ харьцангуй малчид бас ойлгодог болчих. Бид нар ч бас аль болохоор хашаа хороогоо мал орохооргүй сайн барьж болгоё гэд. За ганц нэг эвдэж хэмхлэх орох юм байх гарах юм. Тэгээ тэрийг яг хуу гаргаад нөгөө юм янзлаад ингээд хордоод байхаар хүмүүс ойлгочихоод. Аль болохоор ер нь малаа оруулахгүй. Та одоо хичнээн жил газар тариаланд ажиллаж байна. За ер нь бол би 2003 оноос хойш. Тийм манай хадам авчийн бургалтай компани ерөнхий агроном Намжил Дорж гэж хүн байсан байхгүй. Аа за. Тэр хүнд нэг 50 га одоо давуу эрхээр тариаланд ногдсон байсан. Тэгээд тэрийг тэрнээс л ер нь эхэлсэн гэсэн. Эхэлсэн. Тэгэл 2003 оноос хойш тасралтгүй явж байна. Танайхнаас яг газар тариалангийн мэргэжлээ үргэлжлүүлж байгаа хүмүүс байна уу? Одоо миний хүү баг. Оо за. Хэдэн нас? Одоо энд 25 6 тай залуу. Ерөнхийдөө энэ бригадын хамгийн эмэг л харагдсан. Болж байна тий. Дараагийн үеэ бэлдээд авсан. тий нэг залуу байгаа. Манай механик тэр мундаг засвар масвар ерөөсөө бүх юм аяа. Тэгээ гурван залуутай. Үнэхээр бахархаж байна, мундаг байна бас тий. Тэгэл би ч өөрөө агроном хийх л тэгэл. <laughs> Хавар энэ био ундраг нөгөө хүрээлэнгээс явуулсан сургалт тэгэл ер нь бүх сургалтанд сууж штэ би. Тэгж юм сонсож энэ чи яг л нөгөө технологид нарийн мэргэжлийн ажил юм. Нэлээн баримжаатай. Нэлээн ер нь л агрономчаас бол Тэр нь сайн болсон. Сургалтууд их чухал л да мэдээж. Хүрээлэнтэй их бас. Хамтарч ойрхон ажилт. Хүрээлэнгийн дээр Хишигжаргал гэх нэг агроном байгаа. Хөрс боловсруулалтаа ер нь яаж хийж? Хөрсний дээжээ мэдээж хэрэг хүрээлэнд өгдөг байх тий. Тий. Манайх ч одоо ерөөсөө бүх компанид нөгөө нэг хянан баталгаа хийлгэсэн. Зарим нь чанга хугацаа юм дуусах гээд хийлгэсэн. Тэгээд аль болохоор л тэрнийг дагуулъя гээл. Ер нь бол зүгээр ер нь манайх үйл ажиллагаа маань одоо ер нь нэгэд шаардлагатай тоног техник тоног төхөөрөмж бас хэрэгцээ тийм байна. Талбайгаа пойлоо ингэж зурвасалж гин үү эсвэл одоо бүтэн тариалтууд явж гин үү? Ер нь л бүтэн. Бүтэн. Тийм манайх тийм нэг зурваслаад байхаар тийм том талбай биш. Том талбай биш. 100 100 га тэгээд л нэг нарийнхан явуулахар нэг зурваслаад байх шаардлагагүй. Зурваслахаар бас нэг ингээд нэг тал нь дараа жилийн одоо ашиг хөдөлмөрийн хөлс болж орж ирэх гээд байна тий. Технологи нь яаж явдیں۔ Үндсэн одоо нөгөө технологиор явд юм уу? Хагалт юм уу? Эсвэл одоо огт хөрсөө хөндөхгүйгээр явдаг уу? Ер нь л хагалж байна та. Үгүй хавж байна. Хаваал. Тий, ер нь манай ч одоо нөгөө гавьяат Батцүх баруун бүрэнд газар тариалан явуулж тий, бүтлийн ундраг тий. Тэгээд гавьяатын технологиор л явна шүү дээ. <laughs> Ер нь тэгэл гавьяат баатруудын технологи руу жоохон төхүүлсгээл Тий, төхүүлсгээл хараал. Ер нь тэгээд газар тариалан энэ Улаанбуудай ч ерөөсөн стратегийн хамгийн чухал бүтээгдэхүүн шүү дээ. Тэгэл одоо төхөр сая хавчаад л нөгөө Улаанбуудай импортын буудаг тэглээл оруулж ирээл ингээл эхлэнгүүт тариаланч чинь ингээл харахад араа бас илүү өөр таримал их тариж эхлэх жишээний. Тэгэл ган юм нь хавчаад эхлэнгүүт төр нь хажуугаас ингээд дэмжихгүй л бол энэ чинь шууд унах гээд байгаа байхгүй. Тэгнэ. Ер нь бол. Тэгэхээр зайлшгүй энэ төр дэмжлэгтэй төр энийгээ хамгаалдаг байх жиж л үр дүнтэй явна. Тэрнээс нэг жилийн ургац алдаад л одоо тэгэл нөгөө компани доош орчих шүү дээ. Тэгж байгаа. Тэгэл нөгөө техник тоног төхөөрөмж чинь үнэтэй шүү дээ. Одоо жишээ нь авах юм зөндөө байна. Тэдний чинь өмнө одоо компани гэхэд дор хаяж нэг 4 500 сая төгрөг. Тэгэл тэр бум төгрөг гэл чинь. Тэгэхээр комбайн тоног төхөөрөмж, трактор ер нь л их үнэтэй талдаа тий. Тэгээ дээрэс нь шатахуун бүхэл ер нь орц үнэтэй байж шүү дээ тий. Тэгэхээр яалт ч үгүй төр засаг системээр нь их зөв бодлого гаргаж ээж газар тариалан ингээд дэмжиж ээж хөгжүүлэх юм даа гэсэн санаа. Тийм. Ерөөсөө л тийм. Төр буруу ардчаал юм бол болохоо болж шин. Сая тэр юу нөгөө Улаанбуудыг тэглээл явж гарч ил тэгэл ган хачиг авчаад ирлээ. За Улаанбуудаа бүтэхгүй байна гэл ер нь ихэнх нь рапс тариалал тий. тий. Тэгэл хэцүү. Тэгэл рапснаас гадна өөр төрлийн одоо юу вэ гэл эрэлхийлээд эрэлхийлээд хэлсэн тий. Тэгэл ногоон тэжээл гээл. Улаанбуудааны тариалалт бас нэлээд хувиар буучих шиг боллоо. Тэгээд төр засгийн шийдвэр дээрээс нь бас ган гачиг нөлөөлөөд ингээд тариаланчид маань бас эвгүй л байна. Энэ жилүүд эвгүй. Тий, эвгүй байна. А ихэнх тариаланчид маань бараг л одоо хатланчид болсон байна тий. Боож байна ерөөсөө. Тэгэхээр ингээ бас төр засгийн шийдвэр гэдэг ямар чухал вэ гэдгийг энэ салбарт бол харж болохоор энэ бараг л энэ салбар унахад бэлэн болчихлоо гэж үзмээр байна л та. За тэгээд дээрэс нь хамгийн гол нь бас хүн ардынхаа тий хоол ундыг өөрсдөө бас хийгээд бэлдээд авчмаар байна тий гаднаас хүний хараа тос хоол унд идмээргүй байна. Шатахуунаа ч хүнээс авмааргүй байна. Тий. Цахилгаанаа ч хүнээс авч явах шиг тий. Тэгэхээр ядаж нэг юм өөрсдөө хийж чаддаг юм өөрсдөө хиймээр л байна л да тий. Өөр одоо танд хандаад залуучууддаа за энэ тариаланд ороод бас харшилж байгаа тий гарч байгаа залуучууд бас байгаа. За яах вэ? Одоо газар тариалан бол бас бэлэн ингээд газар доороос ч юм уу те бэлэн юм ингээд ухаад авчдаг биш. Газрын шимээс хөдөлмөрлөж бүтээдэг юм учраас хүнд дээрэс нь цаг агаар нөлөөлнө, засгийн шийдвэр нөлөөлнө гээд ингээд бас л нэлээд тэсвэр тэвчээр шаарддаг юм бизнес байдаг. Тэгэхээр залуучууддаа хандаад те тэр одоо шантраад гарч байгаа те эсвэл одоо энэ салбарыг сонирхож байгаа ирээдүйн талаар та бас нэг зөвлөгөө өгвөл. За ер нь бол тэгээд газар тариалан чинь өөрөө яг нарийн технологитой. Тэр технологийн дагуу аль болохоор юмаа хийж тэг үрээнээс эхлээл үрээ ариутгах, бордох, тэгэл газар хөрс боловсруулах. Гэл бүх л юм яг нарийн технологийн дагуу явагддаг. Тэгээ энэнд нь аль болохоор нийцүүлж ойртуулахыг би бол хичээж зориулдаг. А тэгээ хөдөлмөрлөөд хийгээд ингээд байхад бол үр ашгаа бол өгдөг л шүү дээ. Хүн хөдөлмөрлөж л чадвал. Мэдээж бид нар ч ерөөсөө хавар тарьсан цагаас эхлээл намар энэ талбай дээр буулгах хүртэл санаа амрахгүй шүү дээ. Тэгээд будаан чанартай явах уу үгүй юу гэл. Энэ жилийн хувьд бол манайх ер нь нэг цав болгоны 32 3 дандаа нэгдүгээр ангиллаар явж байна л та. Үнэхээр чанартай. Тий. Сайн байна. Бригадуудаар явахаар ер нь л их чанартай гарсан байна. Гантай боловч их жоохон бага центнер будаа авч байгаа ч гэсэн тэр нь их нэгдүгээр ангилал руу явж байгаа их чанартай цавуулаг сайтай их гоё гурил гарахаар ийм одоо гоё будаанууд байгаад байна. Ихэнх одоо газруудын бас шинжилгээний бичгүүдийг сонирхож явлаа. Тэгээ гантай жил бас будаа нэлээн чанартай байдаг юм уу даа гэсэн ийм юм дүгнэлтэнд бас миний хувьд бас хүрээд байна л да. Тэгээд танай хамт олонны ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Танд эрүүл энх сайн сайхныг хүсье те. Жил болгон ингээд бас сайхан өндөр ургац арвин их авч байгаарай. За баярлалаа. Тийм, тэгээ бидний бас энэ их ажлын хажуугаар хүсэлтийг маань хүлээн аваад ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. За баярлалаа.